За сайн байцгаана уу сонсогчдоо. Бэлгийн утгаар зориулалт буюу өөрсдөө бурханд яаж даатах вэ гэдэг сэдвээр яриад байгаа. За бидгээр бүх үннийг мэдэхгүй. Бидгээр бас л та нартай адилхан ойлгох гээд явж байгаа болсод. Тэгээ энэ та нарт бас тусал нэмэр болоосоо та нарт бас юм бодох сэтгэлийг өгөөсөө. Тэгээд зориулалт гэж бас юу юм бэ гэдэг нэг өөрийнхөө амьдралд нэг тунгааж бодоод бас нэг бурхан би өөрийгөө зориулвал яаж зориулах вэ гэдгийг бас ойлгуулаасаа гэж бодож байна. Тэгэхээр тийм сая болдох хэллээ те. Бид хоёр бол бүх зүйлийг мэдэхгүй те. За та бүхэн бас те. За болдох пастор юм чинь мондөг юм мэдж байгаа гэж бас тийм ойлголт бол байх бол хэрэггүй. За бид хоёр бол энэ нэвтрүүлгээр дамжуулан аль болох яг өөрийн гэсэн туршлага, өөрийн одоо мэдэж авсан зүйлээсээ хуваалцах хичээх болно. Аль болох жинхэнэ амьд те та бүхэнд бас яг дотроо юу бодож байгаа гэдгийг бас хэлхийг хүсэж байна. Тэгээд энэ хүү сэдвийн талаар бас хамтдаа ярилцж байна. Тэгэхээр бид хоёрыг ярьж байхад бас ингээд нэг дотор чаа алзалцаад нэг юм хэлмээ санагдаад эсвэл та яа буруу яриад штэ гэсэн нэг тийм бодол төрж иж магад. Тэгвэл энэ сошиал медиагаар дамжуулаад те одоо бид хоёрын энэ явуулж байгаа нэвтрүүлгэн дээрээс бас пост тавиад юм уу эсвэл одоо комент хийгээд за нэг ийм би бас бодож ин шүү. Та энэ дээрээс бас бодооч гэдэг нэг ч юм уу. Эсвэл одоо энийгээ буруу яриад штэ гэсэн ийм санаа байж мэс магадгүй. Тэгээ бид хоёр бол та нарыг тийм юмд өдөмөр тийм юм бодуулмаар байна шүү. Бид нэр юм олж харахыг хүсэж байгаа та нарын санаа сэтгэл ямар байгааг те мэдмээр аль болох санаа бодлоо чөлөөтэйгээр илэрхийлээрэ. Тэгээд энэ сэдвийг бас ингээд ярилцлагын том талбар болгочвол тий бид хоёрын зорилго бүтэж байгаа. За тэгээд та нар бас өөрсдөө ч гэсэн ойлголт авах байхаа. За өнөөдрийн бид хоёрын сонгосон сэдв бол Матай номын 6-гийн 33-аас 34-гээр ишлэл байна. За бэлгийн энэ удаа уншаад өгөө. 33-аас 34. За харин эхлээд түүний хаанчлал болон түүний зөвхт байдлыг хайхтун. Тэгвэл энэ бүхнийг та нарт нэмж өгөх болно. Тиймээс маргаашийн төлөө бүү санаа зов. Учир нь маргаашдаа санаа тавих болно. Өдөр бүрийн зовлон тухайн өдөртөө хангалттай. За бид хоёр өмнөх ярилцлаганд ярьжсэн тийм. Би өөрийнхөө ингээд муу темперамент, муу одоо зан чанар, муу бодол, муу зуршил бүх юмтайгаа бурхан дээр очиод тэгээд би ийм юм чинь та намайг байгаар нүлээж авах гээд дараад авах уу эсвэл би буруугаа ойлгоод засах ёстой юу? Тэгээд бурханыг таньж мэдэх нэг үйл явц чинь өөрийгөө бас таньж мэдэх үйл явц юм болов. Чи гэж бодож байна. Сая та хэллээ шүү дээ. Өмнөх ишлэлдэр юу гэжсэн гэхээр бусдад зөв харилцах, тэ бурхны хуулийг дагах нь бурханд өөрийгөө зориулж байгаа нэг хэлбэр юм аа гэсэн. Тэгэхээр өөрийнхөө тэр муу мухай байдлыг эхлээ мэдээд тэ за миний ингэж хандаад байгаа чинь үнэхээр буруу юм байна тэ муу юм байна гэдгийг эхлээ мэдэх хэрэгтэй юм шиг. Угаасаа мэдэх хэрэгтэй ч гэж угаасаа мэддэгдэх юм шиг байна тэр аяанда. За энэ ишлүүдээр хэлсэн зүйл нь юу гэд ерөөсөө нэг л зүйл хэлээд байна. Хамгийн түрүүнд бурхан руу хандаа тэ. Эхлээд за чи өөрийнхөө дотор руу өнгөж мөнгөйгөө тэ тэгээд ах хэрэг байхгүй. Эхлээл бурхан руу ханд. Бурханыг хай. Түүнийг олж мэд тань гэж байгаа байхгүй. За тэгээд чи нэгэнт ингээд эхэлчих юм бол тэ за чамд ямар муу мухай зүйл вэ? Ямар буруу зан чанар вэ? Чи хүмүүстэй яаж хандаад байна? Чи бурханыг хүндлэхийн тулд бурханыг магтан алдаршуулахын тулд яах ёстой юм? Юу хийх ёстой? Ингээд дараагийн юмнууд нь ингээд зэгцэндээ ороод ирэх юм шиг. Гэтэ бурханыг таньж мэдхгүй хүмүүс бас сонсч иж магадгүй л тавтаг юм. Тэ? Тэгэхээр тэр хүмүүст бол за бурханыг тань гэдэг чинь зөв шударга сайн сайхан бүхэл одоо ёсолтгонтой юмыг таньж мэднэ гэсэн үг гэж ойлгуулвал яг бол болнох. Яг гэвэл бурхны хэлээд байгаа юм ерөөсөө тэр ихгүй те. Шударгыг үйлдэ. Инэрлийг хайрл те. За хүмүүсийг инэрч хайрл. Ингэх юм бол чи миний тушаалдыг биелүүлээд нэг. Тэгэхээр ерөөсөө тэр бүхий л шударга сайн сайхан зүйл те. Бүхий л тэр зөв үйлс маань угаасаа бурхнаас ирдэг. Тийм учраас
тийм бай, тий? Шудраг бай. Хүмүүстэй шудраг хань, зөв зүйлийг хий. Тэгэхээр би бол Библийн тэгээд бас зарим нэг уншижсэн номнуудынхаа дүгнэлтийг ингээд харахтай бас заримдаа юм яг жил ах шиг байдаг л да. Одоо энэ аврал гэдэг байгаа юмыг яг зөвхөн Христэд итгэдэг гэж нэр зүүсэн хүмүүс авахгүй. Бараг зарим Бурхныг мэдэхгүй боловч гэсэн Бурхны зарчим болоод зорилгыг нь хүслийг нь биелүүлээд байгаа хүн аврагдана, диваажинд орно гэсэн утгатай. Тэр нь тэгээд юу гэсэн үг юм гэхээр бас заримдаа бид Бурхныг мэдлээ гэхлээр нэг дэндүүх мэдлэгийн төвшөнт те. Бурхныг ингэж нэрлэдэг байсан юм байна, ийм үндэстэн ингэж дагаж явсан юм байна, ийм ёс заншилтай юм байна гэхээсээ илүү яг амьдрал дээр ингээд нэг тусгаж авахыг Бурхныг мэдэх гэж ойлгох юм болов. За өнөөдрийн ишлэл байгаа шүү дээ. Эхлээд түүний хаанчлал, гэхдээ чинь Бурхны хаанчлалыг тэгэхээр Бурхны хаанчлалыг ойлгоно гэдэг нэг зарчмыг нэрэд байгаа бах тийм. Бурхны хаанчлал юунд дэр тогтдгийг, юуг зорддгийг, ямар хүмүүсийг оруулдгүй. Тэгэхээр одоо юу гэдгийг Америкийн нэгдсэн улсын Осло цагаачлах гэж байгаа хүнд нэг ногоон карт авахаас өмнө ч юм уу эсвэл иргэн болохоос ногоон картны дараагаар иргэн болохын өмнө нэг шалгалт авдаг гэж би сонссон тийм. Тийм кино асаадаг тийм баг. Түүхийн хичээл сонс. Тэрний шиг тийм энэ үндэстэн юун дээр зогсоод байгаа юм бэ? Юу үнэлдэм бэ гэдгээр шалгадсан юм шиг байна. Тэрний шиг түүний хаанчлалыг гэхдээ Бурхны хаанчлалыг гэхлээр нэг тийм үндэссэн зорилго нь юу юм бэ гэдгийг ойлгох. Тэгээд түүний зүвт байдлыг хайхтун гэдэг энэ хоёрыг гой харьцуулсан байгаа. Хайхтун. Тэгвэл энэ бүхнийг гэж байна. Одоо энэ чинь одоо зарим хүмүүс буруу ойлгоод идэг багт энэ ишлэг. За Бурхныг л одоо шүтээд сүмд яваад залбираад байвал надад хүссэн болгоныг нь өгөх юм байна гэж буруу ойлгоод байж байгаа. Тэгсэн чинь аюул тодорхой энэ бүхнийг гэдэг нь болохоор өмнөхний хаанчлалыг л зүвт байдлыг л нэмж өгнө гэсэн утгатай юм шүү. Тэ? Тэгэхээр бол Бурхны хүслийг ойлгоод түүнд өөрийгөө зориулна гэдэг болохоор Бурхны хаанчлалыг болон зүвт байдлыг хай гэсэн утгатай юм бол. Тэгэхээр Бурханд өөрийгөө зориулна гэдэг чинь айгүй их тийм судалгаа, ойлголт, ухаарл болчиход байгаа юм. Өмнөх хэсгээр нь бас хэлсэн байна тий. Харин үндэстнүүд болохоор Бурхныг мэддэг хүмүүс гэж. Тий. Мэддэг хүмүүс, Бурхныг мэддэг хүмүүс болохоор юун дээр их санаа зовоод юуг эрен хайгаад байдаг вэ гэхээр идэж уух зүйл, өмсөж хэрэглэх зүйлс тий. Эд хөрөнгө одоо материалын зүйлсийг хайдаг гэж хэлээд байгаа юм л та санаа нь бол. Тэгэхээр харин чи ямар байх хэвтэй гэхээр эдгээр зүйлсийг хайдаг байх ёсгүй. Чиний нэгдүгээрт Бурхан байх хэвтэй гэдэг. Чи тэр Бурхны хууль тушаал тий хаанчлал эдгээр зүйлсийг хайгаад олоо мэдчихээ. Тэгэх юм бол энэ зүйлсд бол санаа зовоодох хэрэг байхгүй тий. Би энэ зүйлсийг чинь бол ингээд та нарт бол өгчнөө хангацсан тий. Та нарын санаа зовох зүйлс чинь бол өөр газар байна гэж хэлээд байгаа. Тэгэхээр нөө битэрийн энэ одоо зориулалт гэсэн сэдвүүдээр эхнээсээ л нэг тийм ижил зүйл гарч ирээд тий. Хамгийн эхний алхам чинь юу юм бэ гэдгийг хэлээд. Тэгэхээр одоо Бурхныг мэддэггүй хүмүүс за тийм хүмүүсийн хамгийн эренблэх юм бол нэгдүгээрт нь болохоор өөр зүйлүүд явна тий. Өөрийн хүсэл за тэгээд эд тогтч эдгээр зүйлсүүд явна. Харин итгэж хүмүүсийн хувьд бол эдгээр зүйлс нь бол яаш нэгдүгээрт байж болохгүй. Эдгээр зүйл санаа зовх зэрэг байхгүй тий. Санаа зовх зүйл угаасаа биш ээ гэж хэлээ. Тэгэхээр нөгөө өөрийгөө огоорох тий өөрийнхөө хүслийг огоорно гэдэг чинь зориулт юм байна гэж ойлаа эхний нэг уулзалтанд ярьж ирсэн. За тэгэхээр Бурханд өөрийгөө зориулна даатгана гэдэг нь болохоор ерөнхийдөө оюун ухаанаа илүүл өгчөөд хүсэл зорилгоо л Бурханд өгөх гээд байгаа нэг үйл явдал юм байна шүү дээ. Гэхдээ нэг удаагийн үйлдэл биш. Бараг л өдөр болгон цаг минут болгоны нэг ийм ухаарл явагдаад байгаа юм болов гэж би бол ойлгоод. Тэгэхээр энийг бол таньж мэдгсэн байна шүү дээ. Хайхтун гэж хэлсэн. Тэгэх юм бол та нарт өгөгднө гэдэг.
хай тэгвэл үг. Эхлээд түүний хаанчлал болон түүний зөвхт байдлыг хайгдав. Тэгвэл энэ бүхнийг танад өгнө гэж хэлсэн. Тэгээд айгуу сайхан бас юм хэлж байгаа юм чи тийм. Ингээ бурханд өөрийгөө зориулах юм бол та нар тайвширна, амар тайвныг олноо. Тэгээ 34 дэх ишлэлээр хэлсэн мэт тийм. Яг доосоо. Тиймээс маргаашийн төлөө бүх санаа зовсон юм шиг. Яг тэгэхээр бурханд зориулсан хүн найдвартай болчихно гэдэг байна. Нэг найддаг юмтай болчихно. Тэрний сэтгэлийн зовоохгүй. Тэгээд маргааштай санаа тавина гэдгийг мэднэ. Тийм учраас бол өдөр бүрийн зовлон тухайн өдөртөө хангалттай гэдгийг бас мэднэ. Тэгэхээр айгүй тийм ухаарлын юм явд юм болов. Бурханд өөрийгөө зориулна гэдэг чинь ер нь хоёлаа яваадсан чинь айгүй том сэдв болж таараа явчихлаа шүү. Тийм үү? Ярилцах ойлгох айгүй юм гарч ирээд байна. За. Тэгэхээр бол Бурханы хаанчлал болон түүний зөвхт байдлыг хайхтун гэж өнөөдөр бид ярилцлаа. Энэ бол Бурханы хүсэл юм байна. Тэгэхээр Бурханы хаанчлал буюу Бурханы одоо бүх энэ өдөртөмж засаглал нь яг юун дээр ямар үндсэн зарчим дээр зохисд юм бэ гэдгийг л ойлгоорой гэж хэлсэн. Тийм. Тэр зарчим нь бол авах биш өгөх шууд одоо бодор биш одоо тэр зөв сайхан ариун шудраг бос биш харин шудраг тийм нэг зарчим баг шүү. Тэр үзээ ядах биш хайрлах. Хайрлах. Тэгээ энийг нь олж авах юм байна. Тэгэхээр бол бид нар муу хүсэл хувиа хичээх хүсэл төрөмгийн байдал энэ болгон чинь тэгэхээр хаягдах хэрэгтэй. Тэгээд бид нар бол засагдах хэрэгтэй гэдгийг л ойлгоод тэгээ Бурханд өөрийгөө даатгах нь тэр үйл явц юм байна гэж би ойлгож байна. За тэгэх юм бол бид нар санаа зовхгүй байх нь шүү дээ ирээдүйдээ. За. За тэгвэл өнөөдрийн одоо энэ сэдвийг ингээд бид дуусгая. За тэгээд өнөөдрийн сэдв бол Матай 8:6-гийн 33-аас 34 дэх ишлэл байсан. Та бүхэн боломж гаргадаас уншаад энэ талаар бодож тунгаагаад эсвэл одоо тийм сошиал медиагаар дамжуулаад бидэнд комментүүд өгүүлээрэй. За сонссонд баярлалаа.